Здрасте, львица. Орон мэндийг үзэгчдээ өнөөдөр 20 цагаас 21 цагийн хооронд та бүгдэд өнөөдөр Монгол Улсад болсон онц сонирхолтой үйл явдлуудаас гадна хэвлэлийн тоймыг танилцуулъя. Улаан Монголд хэвлэгдэн гарч байгаа сонин хэвлэл сэтгүүлийн онц сонирхолтой зүйл Монгол Улсад өнөөдөр болж үтж байгаа сайн сайхан зүйлүүдийг бас болж үтэхгүй байгаа тэр зүйл болгоныг та бүгдэд сонин хэвлэлээс уншиж танилцуулъя. Товчхон тэгэхээр өнөөдрийн нийгэмд мэдээж хүн болгон сонин авч уншихад маш хэцүү болсон. Сонины үн 500 байтхаа төгрөг одоо 1000 төгрөг болж явах шиг байна. Тийм болохоор одоо ялангуяа хөдөө орон нутгад байгаа иргэдэд сонин хэвлэлээс хоцорч байгаа тэр хүмүүст Улаанбаатар хотод чухам юу болоод байна гэсэн онц сонирхолтой зүйлийг хүргэе гэж бодож байна. Тэгэхээр Plus TV гэсэн энэ манай сувг бол DD антенаар, Sky телевизээр, Sky-ийн антенаар мөн сансрын кабелаар шууд цацагдж байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш үдийн халдад нэг давтагддаг. Тэгэхээр манай сувгийн ард ямарваа нэгэн улс төрийн хүчин, баян алгийн арх байдг юм уу? Улс төрийн нам тийм зүйл байхгүй. Бид та бүгдэд аль болохоор үнэн бодит зүйлийг ямарваа нэгэн хожиг давсгүйгээр шууд хүргэж байгаамаа. За ингээ эхнийхээ мэдээнд орё. Ямар шоу зүйл байна харъя. За сонин эмээнцэг сайт дээр гарсан байна. Алтан хуйг шинээр нам байгуулж байгаа юу гэсэн ийм гарчигтай зүйл гарсан байна. За ерөнхий сайд Арцсан намын дараг гасан улсын хурлын гишүүн Норвийн Алтан хуйгийг намаасаа гарч шинээр улс төрийн нам байгуулж байгаа гэх мэдээлэл төрийн ордноор яригдж эхлэвэ гэнэ. Тэр бүхэл уг намд нь түүнтэй хамт шинчлэлийн засгийн газарт ажиллаж байсан улсын хурлын гишүүн Луу Болдо, Оюун Гэрэл, их хурлын гишүүн Тэмүүжин нар багтаж байгаа гэх мэдээлэлч их сурулж өгч байна гэжээ. Алтан хуйгийн багийн нэр бүхий залуус бүтээн байгуулалтын нам гихчийг өнгөрсөн 7 өдрийн пүрэв гарагт бүртгүүлсэн агаад уг намд үнэхээр алтан хуйг нар багтах хэсэг нь тоодохгүй тодорхой болох үзээ гэсэн ийм зүйл байна. Үнэн хотлыг мэдхгүй тэгэхээр ордны гадаа байгаа иргэд та ялангуяа хөдөө байгаа орн нутгийн иргэд ч энэ талаар үнэхээр мэдхийн арга байхгүй. Ордноор ийм шүүм гэдэг юм уу яриа явж байгаа. Үнэн хотлын тун тодорхой ойрхон тодорхой болох бах. Тэгэхээр үнэхээр Арцсан нам засгийн эрхэнд гарахаараа улс орныг савар чаяа дээр нь одоо бүр алигаа алдаг гэдэг баг үнэн болж байх шүүг нь хэрэг үнэхээр одоо Алтан хуйг намаасаа гараад Арцсан намаас гараад бүтээн байгуулалтын нам гэдэг нам байгуулах юм бол арчсан хүчин бол дотор бараг 2 хуваагдах бах. Одоо бас фракцаараа олон хуваагдсан байгаа энэ улс төрийн нам бол ер нь л тэгэд бараг хойтхон уншаад эхэлчлээ гэсэн үг л дээ. За дараагийн нэг зүйл энэ цэцгийн жан чалах цаг болжээ гэж байна. Тэгэхээр цэц гэдэг зүйл бол үндсэн хуулийн цэц гэдэг зүйл бол Монгол улсад байгаа одоо хуулийн манаач үндсэн хуулийн манаач гэж яригддаг. Тэгэхээр үндсэн хуулийн дээр бол хөх тэнгэр байна гэдэг. За үндсэн хуулийн цэцгийн бус цар ажиллагааны талаар олон нийтийн сүлжээ сүүлийн үед ам булаалд нь шоогох болов гэж нэг удаагийн бус царч бишэлдээ урд нь төвч харахгүй алдаа гаргаж байсан байгуулгаа үндсэн хуулийн манаач гэгдэж гээд байгаа эленцгийнх нь манаач байх үдээ авилгалчдын лоббийн гарт орж цагаандаа гарсан хэсэг хулгайч гэгээн цагаан өдрөөр шин жилээр тааруулан хаалгыг нь цөм цохиж ороод бүхэл бүтэн 7 залт хулгайлж аваад засвар хийчихээд буцаагаад оруулж ирж байсан тэр үед эрхэм 9 манаач газрын гавд унтаж хөвтөж байсан юм уу гэн таавыг санаж байгаа бах. Дордуулсан 7 залт гэдэг зүйлийг нямд орж хууль зүйн сайд байхдаа хийсэн гэдэг юм эрэгдэж байгаа. Тэгэхээр тэр үед энэ цэцэн 9 манаач хаана байсан юм бэ? Зарим нэгэн залтыг бүхэл хэсэг ловерчд ард түмэнч мэдгэлгүйгээр үндсэн хуулийг бүхэлд нь сэмхэн хулгай хийх гэд ард түмний толгой эргүүлээд явж байгааг хүртэл хараагүй сонсоогүй юм шиг дүн боригаал суугаад байгаа биз дээ. Мэдээж иймэрхүү асуултыг ард түмэн бол олноор нь гарган тавьж чадна. Ард түмнээр хилэлцүүлэхгүйгээр үндсэн хуульд өөрчлөлт оруулж болохгүй гэж хэлээд байгаа ман хүн гэх улс төрийн намуудын санаа зөв юм. Харин харыг нь хараар цагааны цагаанаар харах ёстой гэж байна. Ард түмний дунд үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн толгой дээр хөх тэнгэр байдаг гэсэн үг бий. Харин улсын хурлын гишүүн Дэмбэрэл болохоор цэцгийн гишүүдийн толгой дээр малгайл байгаа гэж хэлсэн гэнэ. Дэмбэрлийн хэлсэн эл үгнээ санаа аваад цэцгийн гишүүдийн малгайг нээтээс татаж гаргаж ирээд хартал жанч малгайтай малгайгаар зогсохгүй бүх хувцс нь
жанч юм байна гэн за энэ хувцсныхын зураг та бүгдд харагдж байгаа бох жанч малгайтай жанч хувцстай гинэ халиу болго оруулахтай хамб цэмбэн нөмрөг янхар торгон эмжээртэй сампин залаатай малгай тэргүүтнийг жанч хувцс гэдэг юм а бодвол манж гаралтай үг байхаа за энэ ч яах орхичих ёо миний хэлэх гээд ядаад байгаа утхыг учир нь тэр малгайт ч биш байгаа юм малгайн дор байгаа толгой жанчны цай нугаа жанчны цай нугаа хүн хүний хүчин зүйлд байгаамаа бүр цаашлуул хуулийн ийм субъект Монгол улсад огт хэрэггүйгээд байгаа гол нь байгаа юм мэдээж тодорхой үндслэлтэй тэрийг маш товч толиулдыг би хуульч биш эрхцүүн үндслэлийг сонирхсэнгүй гагцгүй мэрэгжилдээ дулдуудан нийгэм зүйн суур талыг нь онцоллоо гэж сонирхолтой зүйл байгаа одоогоор бол Монгол улсад үндсэн хуулийн манач уу үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр амар санаа жантсан ерөнхийлөгч байсан очирват уулын уулуурхан инженер мэрэгжилтэй хүн юмсан лавг гэдэг хүн байгаа артсан намаас одоо юунд гайлын газрын дарга олон жил хийжсэн бах наран чимэг ган зориг солонго цогтой гэсэн юм 9 хүн байдгийм байна. Тэгэхээр дөнгөж саяхан бас нэг асуудал яригдсэн үндсэн хуулийн цэцгийн дарга амар санаад одоо их хурлаас 300 сая төгрөг шилжүүлснээс 190 сая төгрөгөөр нь одоо нэг Lexus 570 гэдэг машин авч өгсөн. Тэгтээ тэр хэзээ болсон бэ гэхээр үндсэн хуулийн цэцдээр нөгөө баяр цогтын асуудал яригдчихсэн. Баяр цогтыг одоо огцруулах барих. Тэгээд үндсэн хуулийн цэц бол их хурлын одоо нэг гишүүнийг ингэж салангад огцруулж болохгүй. Энэ бол үндсэн хууль зөрч чинь гэсэн ийм юм гаргасан. Тэгээд тэр үеэр үндсэн хуулийн цэцэд одоо ойгоо тэмдэглэхтэн зориулаад 300 сая төгрөг их хурлаар шилжүүлсэн байсан. Үндсэн хуулийн цэцийн дансанд тэр мөнгнөөс нь 570 гэдэг нөгөө Lexus 570 гэдэг мундаг шинэ машиныг авч өгсөн. Тэгэхээр энэ талар гүйцэд уншия гэвэл нэтэс та бүгд сонин цэг эмэн гэдэг сайт дээр цэцгийн жан чалах цаг болжээ гэсэн ийм юм байгаа. За дараагийн нэг зүйл байна. Бид сармагчин болохыг хүсэхгүй байна гэсэн зүйл байна. За уншаа танилцуулчихъя. Төрийн ордны баруун талд байх Ж самбуугийн хөшөөний соёор солонгосын кино од шиг үсээ засуулсан гурван шатгар залуу тамхил зогсон. Нэг нь хөшөөний доороос өлийч хараад энэ хөдөө царайтай өвгөн хэн юм бэ гэж асуух нь. Нөгөөх нь шүлсээ хөшөөний болондоо гүд хийдэл хаяад бичгийг нь халтмалд унснаа самбуу гэж байна. Гэхдээ танаа байрны самбуу лав биш гэх уран хошин оночтой цэцүү хэлчихсэн мэт бахархан инэнэ. Автобусны сонхоор үзэгдээ дөнгөрөх лавгсрын жанчны хөшөөг харсан жаалхан хүү ээжээсээ энэ сэлэм зүйлсэн хүний хөшөө хэнийх вэ гэхэд ээж нь мэдэхгүй. Сэлэм зүйлснийг бодоход алдаг цавчдаг хүн л үзгэх. Түүхээ мэдэхгүй хүн ойд төрсөн сармагчин луга айдл хизээ хин хэлсэн тодорхойгүй ийм нэг тэнмэл үг бий. Зарим хүн сармагчин ойд төрдөггүй, төрдөггүй. Тэгэхээр энэ хэллэг чинь зөрчилтөө байна. Харин ойд төрсөн сармагчин гэвэл зөв гэж хэлдэг. Ажхам алин зөв юм бэ? Хөшөө түүх өгүүлэн цаг хугацааны аялалд оролцож буй оюутан залуусаас энэ асуултыг асуусан юм а залуус нь алин зөв алин ч зөв гэж хэмээн хэлж байна гинэ ойд төрсөн сармагчин сармагчин төрсөн ойдоо төөрнө гэдэг бол байж болшгүй зүйл түүнтэй адил түүхээ мэдхгүй үндстэн байна гэж бас байж болшгүй эмгэнэл юм а оюутнууд ийн хариулав тийм э төрсөн ойдоо төөрдөг сармагчин ер нь байх учиргүй хэрвээ үнэхээр төөрсөн бол тэр сармагчин байгаль ихэ сайрсан зүн бэлэг ой санамжийг алдсан өвчнө баригдаж өтөнд идэгдэн самуурсан байна. Эсвэл ижил сүргээсээ гээгдэн ижидээ хаягдсан нялх нялзраа мондл. Сармагчийн зулцыг монд гэдэг мондл тийм ойд төрнөө. Аль нь бай ялгалгүй тэрхүү сармагчинд араатны хоол болох эсвэл өлсөж хатаж өгөхөөс өөр зам гарц гэж үгүй. Их түүх уламжил сойлоо хагцсан марцсан ард түмэн гэдэг бол яг тэр ойд төрч гсэн үхэл аюулын эрэмгдээр буй сармагчин өчүүхэн монд луга айдлаа. Тийм ард түм өөрсдөө тань мэдэх, үн цэнэ ухамсарлан ойлгох, өөдрөг тэмүүлэл өөртөө итгэх итгэл гэж үгүй учир түүхийн энэ адрамата балар ширэнгэн дотор хаа өрхөө мэдэхгүй мэдрэхчгүй тун удалгүй бусад үндэстэнд уусан алга болох бутран сарниж бууранд оройтох мөхлөөс өөр ойрын ирээдүйгүй тиймээс л ойд төрсөн сармагчин луга айдл болно. Ойд төрсөн сармагчин дараагийн гарчиг ойд сармагчинд ямар нэгэн соёл түүх хэрэгшил огт байхгүй.
Тэгэхээр түүхээ мэдхгүй байх гэдэг юу ч мэдхгүй сармагчин гэсэн үг гинэ. Оюутнуудын хариулт мөн л зөв байна. Харанхуй ширингийн хуйлдаар бүхийсэн сармагчинд ямар юмных нь соёл иргэншил түүх байх вэ? Хаа нэг түүхээ соёл уламжлалаа мэдхгүй хүндэтгэхгүй байна. Тэнд хүний ёс, хууль журам, эрхэмлэл, дээдлэл, үнэт зүйл гэдэг сохор зоосны чүлгүү болон хувирч хэн эд төрмгийн ирээгүй бүдүүлэг нь завшдаг, эрдэмгүй мунхаг элдвэтэ залхинд нь зол завшаантай болдог тийм ширингийн хууль үйлчилж эхэлдэг юм аа. Юун иргэншил, соёл, юун эрүүл ухаан тийм ширингийн хууль ноёрхоод ирэхээр хамгийн түрүүнд бусдыг бусдын соёлыг дуран сармагчлах үзэл газар авдаг аа гэж юм. Яваандаа үндсдэн өөрийн гэсэн өвөрмц үнцэнтэй бүхнэ гээсээр уусан мөхдөг тийм гашин сургамжит түүхэн үзэгдэл их байна. Жишээ нь манж гэдэг үндсдэн байхгүй болсныг та бүгд маш сайн мэдж байгаа. Үндснээрээ хүн сүрэг болж мөксөн түүхвээ хүний нийгэмд нэг өөр хууль харин хүний сүрэгт өөр хууль үйлчилдэг. Тэгэхээр түүхээ мэдхгүй байх гэдэг ойд төрсэн сармагчны дуга айдлагаад энэ их маш сонин зүйл байгаа. Энийг номын чимэд бичсэн байгаа. Үүнийг уншигвал та бүгд сонин цаг имэн сайт дээр гарсан бид сармагчин болохыг хүсэхгүй байна гэсэн зүйл байгаа. Тэгэхээр өнөөдөр монголчууд үх түүхээ мэдхгүй болж гэн хуучны бүх зүйлийг ерөөсөө тэр социализм үед байсан бүх юм буруу. Одоо л арчлын өмнө 25 жил байгаа зүйлүүд бол Америкийн зүйлүүд бол зөвөө орсуудын хийж байсан бүх зүйл буруу байсан юм а гэх ийм хандлага 25 жил бий болсон. Харин аваа нааштай авахштай нь юу гэвэл хүмүүс энэ 25 жилийн дотор ойлгоод эхэллээ. Тэр орсуудын биднэрт тусалж байсан хийж байсан 70 жилд энэ бүх зүйлийг бас нэг эргээд харах нь зөв байх. Өнөөдөр ямар ч байсан монголчууд тухайн үеийн зөвлөлт холбоод улсын ачаар, бүр тухайлбал стайлны ачаар бид тусгаар тогтнолоо олж авсан. Үүнийг хизээч мартаж болохгүй. Магдгүй тэр бидний 37 онд монголчуудын сэхэлэг давхарг уу 20-30 мянган манай Монголын сор болсон залуус амь насаа алдсан. Магдгүй бид тэдний амь насын ард дэнчин тавьж байгаад бидний өр төлөөс болж иж бид Монгол улсаа ямар ч байсан өнөөдөр бүгд найрамдах Монгол улс гэж байснаа Монгол улс гэдэг тусгаар тогтносон өөрийн хилтэй, соёлтой, мөнгөтэй ийм засгийн газартай ийм улс болчоод байна. Хэрэг бид өөр монгол шигч байдгийм үү? Тэр тувааш шиг байдгийм үү? Бурятуудтай адилхан эсвэл халимгуудтай адилхан хүний эрхшээлд орсон бол өнөөдөр би ийм уншаад ингээд та бүгдэд энийг чөлөөтэй яриад сууж байх эрх байхгүй байсан юм аа. Тэгэхээр Монгол хүмүүр бас нэг үх түүхэ залуучуудаа хэлж өгч явах ёстой гэж би бодож байна. Тэгэхээр үх түүх гэдэг бол бидний өвөг дээдсийн, бидний эцэгхийн түүх, эмээ өвөгийн түүх. Тэгэхээр бид нар эмээ өвөгийнхөө, эцэг өвөгдийнхөө, эцэг эхийнхээ хийж байсан тэр бүх зүйлийг буруутгах бас болохгүй. Тэр үед нийгмийн тийм л байсан. Тэгэхээр тэдэнд алдаа байсан ч гэсэн бид тэр тухайн социалист нийгмийн үед байсан зөв зүйлүүдийг бид аваад үлдэх ёстой байсан юм аа. Бүгдийн таягдсан хаяад тэр бол буруу байсан. Одоо энэ арчил зүв байсан гэсэн өнөөдөр арчил мухардалд ороод ирлээ. Бүх зүйлийг одоо эдийн засгийн хямрал гэж рүү төлөх гэж байна. Гэтэ бодит байдал арай өөр үгдгийг та бүгд мэдж байгаа хаа. За дараагийн зүйл рүү орё. Сонин имэн цаг дээр гарсан зүйл юу вэ? Хари. За болоод имэн цаг дээр гарсан зүйлэд байна. За нөгөө ардсан нам задарч ерөнхий сайд асан алтан уйг шин нам байгуулна гэсэн зурган дээр энэ Тэмүүжин хууль зүйн сайд байсан Тэмүүжин ерөнхий сайд алтан уйг за соёлын сайд байсан оюун гэрэл байна луу болд байна гадаад явдлын яамны сайд байсан. За дараагийн нэг зүйл бол Дархан уул аймгийн X засаг дарга хуучин засаг дарга байсан Насанбатыг хоржээ гэн. Дархан уул аймгийн засаг даргаас нь Насанбатыг өнөөдрөөс урьдчилан хорих ангид хүргэгдээ шалгагдаж эхэлсэн ажээ гэн. Түүний талаар хар бараа мэдээлүүд өнгөрсөн жилээс ихээхэн хөвөрч эхэлсэн учиртай байсан бололтой. Өөрийн эрх мэдлийн хүрээнд тендерийг бодлоон туулж хууль бусаар засгийн эрхийг авсан мөн иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа ихээхэн нөлөөлдөг хэмээн олны
хар хил амны бай болж байсан тэрээр тендер бүдлээн тулсан хэрэгээр шалгагдаж байгаа тухай их сурвалжууд мэдээлж байна гэд өнөөдрийн болоод цаг имэн дээр гарсан байна. Тэгэхээр ер нь Солонгост яд үү та бүгд мэдж байгаа. Солонгост буусан ерөнхийлөгч болгоныг дараагийн ерөнхийлөгч нь баг барай шалгаад эхэлдэг. Мэдээж ерөнхийлөгч байх уу? Ерөнхийлөгчийн даалгавраар одоо прокурор байгуулах шалгадаг. Маш олон ерөнхийлөгч нар одоо сүүлийн хэд хэдэн ерөнхийлөгчийн шоронд орсон, зарим нэгэн санаж байгаа бах хатнаас нисч үхсэн, аварт орж байгаа байдлаар дугуйтай явж байгаа. Нэгэнт итсэн уусан зүйл нь ил болоод эхэлж байгаа болохоор гэтэл одоо би маш сайн санаж байна. Солонгосын нэг ерөнхийлөгч нэг 20 эдэн сая долларын асуудлаас болоод дугуйтай тийм уулаар явж байгааны хатан дээрээс дугуйтайгаа оноод өгчихсэн. 20 эдэн сая доллар хэдхэн гэж би хэлж байна. А манай Монголд бол 20 эдэн сая долларыг одоо баг хөдөлчөн захын хулгайч нар барьад явдаг болцсон байна. Тэгэхээр манай эд нөгөө хулгай гэдэг юм яаж гарч байгааг нэг хэлбэр. Тийм болохоор хилээд байгаа ард түмэн Монголд эдийн засгийн хямрал байхгүй юм аа. Монголд бол зүгээр л хулгай нүүрлэлцсэн байна. Тэр дээд сүлийн хулгай хрээ сэтэрсэн байна. Үүний нэг тод жишээ нь Дархан Уул аймгийн X засаг дарга Насанбатыг шоронд хориод одоо шалгаж эхэлж байгаа юм байна. За, өршөөлийн хуульд хориг тавих асуудын эргэн тойрондоо гэсэн нэг зүйлээр өнөөдөр улсын их хурлаар өршөөлийн хуулийн асуудал яригдсан, яригдж байгаа ямар шийд гаргасныг би одоохондоо сайн мэдэхгүй байна. За, энэ дээр улсын хурлаас өршөөлийн хуулийг батлан гаргасантайгаар холбоотойгоор Монгол улсын элбэг дорч тус хуульд хэсэгчлэн хориг тавиад 2 сарын нүүрийг үзээд байгаа юм а. Харин өнөөдөр өршөөлийн хуулийн хоригийг улсын хурлаар хаалттайгаар хуралдуулахар болсон тухай их сурвалжууд мэдээлж байгаагт улс төрийн иргэн тойронд Twitter болон Facebook хуудаснаа жиргсэн хүмүүсийн жиргээг хүргье гэж байна. Тэгэхээр яахаараа улсын хурлаар энэ өршөөлийн тухай хуулийг хаалттай хилцдэг юм бэ гэж асуумаар байгаа. Энэ бол Монгол улсын нууцтай холбоотой зүйл биш. Монгол улсын ирээдүйн стратеги тактиктай холбоотой зүйл огт биш. Гэмтэр хийгээд шоронд байж байгаа нөхдүүдийг яаж өршөөх тухай ярихад ард түмнээсээ ичих нуухах зүйл байх ёсгүй гэж бодож байгаа. Тэгэхээр бодит байдлаар зургтийнхэн өөрсдийг нь авах юм бол тэр улсын их хурлын нөгөө 76 гишүүний хэн өршөөлийн хуулийг дэмжиэд тэр шоронд байгаа лоурчдыг суллахыг дэмжиэд байх гэдэг нь ил тод болох учраас улсын их хурл өнөөдөр улсын хоригийн асуудлыг хаалттайгаар хилэлцэж гэнэ гэж ойлгохоос өөр аргагүй болж байгаа маа. За, Алтууг ингэж хэлсэн байна. Уу хар хайрцаг гэдэг нэг твиттер юм байна. Өршөөлийн хуулийн ард зөвлөх нь ял авч өөрөө охин хүргэн шалагдаж байгаа Алтууг байгааг одоо зарлая гэдэг нэг хүн бичсэн байна. Дараа нь молом жамц гэдэг твиттерийн нэг зүйл дээр энэ зург нь энд чинь та бүгд харуулвал одоо би зургийг томсгоод харуулах юм. За, энэ зургийг хараарай. Молом жамцгээ твиттерийн өнөөр альбин тушаалт нь новш гэд энэ дээр гончигд оржийн зураг байна. Улс төр дахин бүү ойртуул гэсэн хар тамга зурган дээр нь дарчиж би альбин тушаалтнуудыг өршөөнөө гэд гончигд оржийн зураг гарцсан байхын. Тэгэхээр яагаад гончигд оржийн зураг гарсан гэвэл өнөөдөр улсын хурлын чуулганы гончигд орж даргалаад явуулж байгаа. Тэгээд гончигд оржийг гаргацсан байна. За, гээ улс болд гэдэг залуу юм гаргасан байна. Чуулганы үүдэнд сүлжээ унагч оруулаад ирлээ. Өршөөлийн хуулийг хаалттай хэлцэх нь дээ. Дахиад хориг тавь эбэ гэн эби гэж одоо ерөнхийлөгч хэлж байна. Тэгэхээр өнөөдөр энэ тоног төхөөрөмж энэ харагдж байна. Та бүгд их хурлын танхимд сүлжээ унагдаг ийм тоног төхөөрөмж оруулж ирсэн өөрөө л гар утас ажиллахгүй гэсэн үг. Их хурл дээр зарим гишүүд бол гар утсаа асаагаад шууд телевизийнханд ингээд мэдээг нь дамжуулаад байдаг. Тэгэхээр за, ялангуяа энэ өршөөлийн хуультай холбоотой зүйл дээр өршөөлийн хуулийг дэмжиж байгаа маш олон гишүүд байгаа. За, мах намынхын дэмжин ягаад гэвэл цаана энх баярыгаа өршөөх гэсэн ийм бодлоготой бодлого явагдж байгаа. Тэгэхээр ард түмэнд ярихдаа айгүй шударга цараа гаргаад ерөөсөө энэ гэмт хэрэгтнүүдийг одоо хорхон зөв, яллахын зөв, улсын өмч хөрөнгөө гэдвэл хариуцлах тооцхон зөвгөд дуурдаг мөртлөө яг энэ өршөөлийн хуулийг яриад ирэхээр өөрсдөө харуулахгүйгээд хаалттай өөрөөр хэл телевизийн бүх телевиз сонин хөвөл сэтгүүлчдийг гаргаж хаалтж байгаа юм байна. За, дараагийн нэг зүйл
Ман махан хоёр нийлээд ардсан нам үүрэг гүйцэтгэж болох уу гэсэн нэг зүйл гарч. Ардсан намынхын засгийн газраа унах нэ гэдэг яриа сүүлийн үед цаард орond ирчээ аваад байна. Төрийн ордонд улс төр бужигнах үед хэн хаанаас гаргасан мэдэхгүй таамаг ярианууд ирчээ авдаг. Үүний улс төрийн хүрээллийнхэн чулуу гэд нэрлэлчихнэ. Нэг намаас шидсэн чулуу нөгөө өрсөлдөгчийн явуулсан бор шувуу гэх мэтээр нэрлдэгэ. Тэгвэл улсын хурлын намрын чуулгыг эхэлж улс төрийн намууд хөдөлгөөнд орж ирснээс хойш хэд хэдэн бор шувуу төрийн ордонд нислээ гэн. За нэгдүгээрт дараагийн засгийн газрыг огцруулаа. Цаашлаад Эрдэнийг ерөнхий сайдаар Баяр Цогтыг огцруулсанаар ардсан намыг чадамжгүй болох гинэ. Эсвэл задарч ман махантай нэгдэх гинэ гэсэн яриа саарл ордонд тархаж энэ талаар мэдсэн дуулсан юу байгаатаар хэвлэх юм бив энээс сурагдаж эхэллээ гэж байна. За өөрөөр хэл энэ юу харуулад байна гэхээр Монголд улс төр үнэхээр дампуу болчихжээ. Ерөөсөө энэ улс төрийн намуудад өөрсдийн нэг ноён одоо чиг шугам үзэл бодол гэдэг юм байхгүй болсон. Уг нь бодит байдлаар бол ардсан нам бол барууны чиглэлтэй. Өөрөөр хэл баян хүн байж болно. Хэн чаддаг нь хагартлаа байжа гэдэг энэ зарчмыг барьдаг нам. Хуучнаар махан уу одоогийн ман бол жишээ нь нийгмээ илүү сайн боддог, ер нь ард түмэн гэж ярьдаг юм нам л да яг үзэл бодол нь. Гэтэл ардсан нам яаж ясныг та бүгд санаж авах. Нөгөө л 20 мянгаыг тараан, 10 мянгаыг тараан, шинэ гэр бүлийн 500 мянга юу гэж ярьлаа. Шинэ хүүхдийн 100 мянга. Энэ бол яг л коммунист гэдэг юм уу, социалистуудын хийдэг ажлыг л ардсан нам хийж ирсэн. Тэгэхээр би энийг юу гэж хэлэх гээд байна гэхээр өнөөдрийн улс төрийн намуудад яг одоо тэр барууны улс төр байдагтай адилхан ямарваа нэг улс төрийн чиг шугам гэж байхгүй болсон. Яаж энэ сандал суудлаа хадгалж үлдэх вэ гэхин төлөөл хоорондоо эвсдэг болсон. Ардсан нам бол одоо мантай живсчээ, махан тай живслээ. Одоо энэ хөрийн намтай ийзен тэй живслээ. Одоо энийг улс төрийн хэлбэр нэг улс төрийн янхан гэж хэлдэг. Ашиг олж ивэл хинтээ яаж яханд пад байхгүй болсон. Ямар улс төрийн хүчнтэй нийлж авах нь хамаагүй болсон. Их хурлын нэр дэвшхийн тулд би аль нэг нам руу дуртайд нараад дарахыг нь хэлсэн болгоныг заа гэж явсан сум бол аль өчнөн жилийн өмнө их хурл би орчиж болох байсан л да. Тгээгүй ин гайд гэдэг юм уу, адсан ч гэдэг юм уу, өнөөдөр би гудамжиндаа л байж гин тий. Тэгэхээр энэ улс төрийн янхандлтыг зогсоохгүй юм бол энэ Монголд энэ төр засаг нь одоо дампуураад гүйцлээ тамины. За дараагийн нэг зүйл харъя. Содбаатар, Янгуугийн Содбаатар улсын хурлын төвш өмнө нь завсарлага өгсөн асуудлаар дахиад эвсэл завсарлага өгчихлөө гэн эвсэл завсарлага авъя гэсэн юм байна. За. Ирээвэр хураавар. За энэ дээр дараагийн зүйл нь боксын дэлхийн аварга шалгарах тэмцээнд Атган далай Италийн домогт боксчин яллаа гэсэн нэг зүйл байна. За дараагийн сайт руу оръё. За сонин юмэн сайт дээр өнөөдөр гайлд эзэн суусан Оо Гамбат 70 гаруй байцаагчийг хоморглон халжээ гэ. Миний сонссноор 71 байцаагчийг одоо 71 хүнийг нэг өдрийн дотор халсан байгаа Гамбат гээд. Тэгэхээр та бүгд санаж байгаа бах 7-8 жилийн өмнө гайлын Баатар гэдэг нөхөр гарч ирээд нилийн баяцсан тэрнтэй хамт 2-3 хүнч дараа нь шоронд явсан гайлийнхан ямар байдаг баян байдаг тухай үед бол та бүгд санаж байгаа байх. 22-ын товчоогоор орж ирсэн гайлийн баатарын тавьсан нэг бичгтийн бомбын даргын 69-ийн суудалд ороос 300 хэдэн сая төгрөг гарч ирсэн. Тэр нь зүгээр нэг бичгтийн бомб, жижигхан бомбын дарга нөхөр. Тэгээд гайлын баатарыг барьж хорн тийсэн. Гайлын баатарыг бол тухайн үед одоо манад олон жил сангийн сайд хийсэн улааны хүн гэдэг баатар бол. Тэгээд гайлын баатар шоронд байхдаа захаа битсэн намдаа. Тэгтээ юу гэж бүтсэнгүүл ман намын ерөнхийлөгчтэй, ман намын засгийн газартаа, ман нам их хурлын даргатай байж явах үед би ингээд шоронд орчлоо гэдээ гайлын баатар намда захиа бичснийг би ямар нэгэн аргаар олоод сонин тавьсныг та бүгд санаж байгаа. Тэгэхээр би ч бас сэтгүүлчин тусмаа одоо бахархалтайгаар бас хэлэх ёстой. Монголд байгаа гадаад төгссөн цорын ганц 90 суралцах сэтгүүл зүгээр гадаад төгссөн хүн. Тэгэхээр Германд яг би ичнээгээр сурж исэн үндсэн барилгын инженерээс гадна. Тэгэхээр яаж олсон нь бол би хөксөрөөд мемуар буюу одоо дуртгал ичгтэй тэр
гайлийн баатрын захыг хаанаас яаж авсан тухайгаа ард түмэндээ хэлэх болно. Өнөөдөртөө нууц байх ёстой. Ямар ч байсан тэр захиа бол үнэн. Гайлийн баатар шоронд хэдэн жил суугаад гарсан. За одоо тэгээд дараагийн улааны тавьсан энэ Ганбат гэдэг нөхөр нэг өдөр дотор 71 байцаагчийг халсан гинэ. За нэг утас дуугарч энэ би нэг зочин аваадах байна уу? Таныг сонсож байна уу? Ано. Аа байна уу? Аа таныг сонсож байна та. Зурагтай. Зурагтайгаа дуугарсан хаачаад утасаараа ярихгүй. Аа тэгээ унгахсаар хатаж байна. Бишээ унтраах биш дуугар аа. Баруу та яриараа таныг сонсож байна. Хөөе. Наад ярих цогц чи зэрэг яваад тах. Данда. Одоо хар энергитэй яриад тах. За. А. Цагаан энергитэй гэгээлэг юм яриад болохгүй байлоо. За баярлаа. За мэдээ сайхан зүйлээ үл ярина. Амьдрал сайхан гоё болж байна гэж ярмаар л байна уу гэнэ. Амьдрал үнэхээр сайхан болж байгаа бол одоо тэр баян ийм сайхан жип авла, тэр баяны өөхөд гадаадад тэдэн доллараар суржээ, улсын хөрөнгөөс тэдэг гэж ярьж болох байх л та. Тэгэхэд яг өнөөдрийн бодит байдал дээр харамсалтай нь ийм зүйл нь Монголд элбэг болчоод бай. Сая хүн нэлээ халамцуу ярьж явах шиг байна. Тэгэхээр ойлгомжтой байх. За, гайлд эзэн суусан ам бат талгаруу байцаагчийг хомроглон халжээ гин. Буйныг гаргахгүй, буцрыг оруулахгүй гэх сүржин урайтай гайлийн байгуулгыг тойрсон элдв ээлжит хил ам нэг хэсэгтэл хөвлийн хууцнаас тасрахгүй нь бололтой гэнэ. Ямар ч цаг үед найрлагчаа энэ зургийг өгөөрэй. Гайлийн одоо ерөнхий газрын дарга болсон Ганбатын зураг байна. Тэгэхээр байгуулгыг ямар ч цаг үед ил байгуулгыг дагсан элдв хил ам тэр тусдаа гайлийн байцагч болох үн ханш хүнд суртал авилгын талаарх мэдээлэл байсгээд гардаг аа. Нөгөө төгөр улс төрийн тохироо хов хүртэх замаар том байгуулгыг хэн толгойлохыг нь хүртэл тодорхойлдог гэх. Тиймдээч гайлийн ерөнхий газрыг ашхийн байгуулга мэтээр харж бодох хүн олон байдаг юм билээ гэнэ. Хамгийн сүүлд буюу өнгөрсөн мягмар гарагт гайлийн ерөнхий газрын дарга Ганбат тушаал гаргаж гайлийн байцаагчдаа хідэн арваар нь ажлаас нь гинт талж худамжинд гаргажээ гэнэ. Ажилгүй болсон байцаагчид шүүхэд гомдол гаргаагүй гэж байна. Хамгийн сонирхолтой. Их сургуулийн мэдээлж буугаар нийтдээ 70 гаруй гайлийн байцаагчийг ямар ч үнэлгээгүйгээр ажлаас нь чөлөөсөн байна. Түүнчлэн ил тоо өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа талаар дуулгасан юм аа. Мөн ажлаасаа халагдсан гайлийн байцаагчид төрийн албаны шалгалт өгөөгүй байсан гинэ гэн. Тэр ч бүхэл өмнөх дарга Б цэнгэлийн гар хөл байсан болохоор ажлаас чөлөөсөн гэх яриач байна, ярих хүн ч байна гинэ. Энэ талаар гайлийн ерөнхий газраас тодруулах гэсэн боловч тэд ямар нэгэн тайлбар хариу өгөхөөс татгалзав. Харин хэвлэл мэдээллийн зарим хэрэгслээр ажлаас халагдсан байцаагчдыг захиргааны хэргийн анхан шатны шүүхэд өчигдөр гомдол гаргасан талаар мэдээлсэн гинэ. Энэ талаар албаныхнаас тодруулахад гайлийн байцаагчдыг өчигдөр л уржиг тэр нь одоо энэ санд гарах үед л уржигдруу ажлаас нь халсан гэж сонсоо. Нэг хоногийн дотор шүүхэд хандах боломжгүй гэж байна. За ингээд цаашаа нэг марыг гайлийн ерөнхий газрын дарга О Ганбат гэж химбэ гэсэн зүйл байна. За тэгэхээр энэ оны 9-р сарын 8-нд Монгол Улсын засгийн газрын шийдвэр гарч гайлийн ерөнхий газрын даргаар Ганбатыг дахин томилсон. Өөрөөр хэл гайлийн ерөнхий газраар ажиллаж байсан цэнгэлийг үүрэгт ажлаас нь чөлөөлж өмнөх дарга Ганбатыг дахин тохон томилсон олон хүний анхаарлыг ирэхгүй татсан юм а. Гэвч Ганбат дарга гайлийн ерөнхий газрын даргаар дахин очисон даруйда гайлийн байцаагчдаа хомроглон ажлаас нь халж тэдний ар гэр болох олон зуун хүнийг идэх хоол өмсөх хувцснаас нь салглаа. Тэгвэл гайлд эзэн суулсан ер холддоггүй холдуулсан ч ямар нэгэн аргаар буцаад ирчихдэг Ганбат гэж юм бэ гин. Тэрээр 1960 он Дундгуй аймагт төрсэн эхнэр хүүхдүүдийн хамт амьдардаг орс хэлний багш мэрэгжилтэй 2007-2010 онд удирдлагын академийн докторантурт суралцад дүүргэсэн Тайваны олон улсын худалдааны дээд сургуульд зах зээлийн харилцаа судлаач, Шинэ Зеландийн Виктори их сургуульд англи хэлний чиглэлээр Япон улсад гүйцэтгэх засгийн хөгжлийн менежмент, Хятад улс холбооны өвөг найрамд зэрэг улсад эдийн засгийн чиглэлээр удирдлагын академид орчин үеийн менежментийн сэтгэлгээний шинжил мэдлэг инновацийн менежмент чиглэлээр суралцж мэрэгсэн гэж намтартай биччээ гэн. Харин амьдралынх нь гараг Сумынхаа 10 жилийн сургуулиас эхлүүл санхүүгийн зохицуулах хороон зөвлөх сангийн яамд мониторингийн газрын даргаар ажилт байсан. Энэ үеэс түүнийг сангийн сайд асуулаантай танилцж түүний дотных нь хүм болсон гэдэг юм билээ.
түүгээр зогсохгүй дээрх бүх албан тушаал сангийн сайд асан улааны дэмжлэгтэйгээр очисон гэдэггүй гайлын ерөнхий газрын дарга болоход хүртэл түлхэж болсон гэдгээ гэсэн байна. За тэгэхээр одоо сүүлийн үед манай Монголын улсын их хурлын гишүүд нэг л бараг 10-р дээд сургууль төгссөн юм шиг ингээд бичдэг. Тийм гадаадын их сургуулийн тэрэн тим. Тэгээд энэ бол бодит байдлаар тэр сургуулийг 4 жил юм уу 5 жил сураад дүүргээгүү байдаг юм аа. Нэг 14 хоног юм уу 7 хоногийн семинар сууснагаа ингээд хэлчихдэг юм. Тэгээд хүмүүс сонсоход нэг л олон гадаадын юм сурцсан өчнөө олны хэлтэй юм шиг байдаг. Бодит байдлаар юу англи хэтэл орсоороч 5 өгүүлбэр ганц өгүүлбэр зөв хэлж чаддгүй зөндөө бий. Уг нь энэ улсын их хурлд бол жоохон толгойтой мэдлэгтэй боловсралтай тийм хүмүүс байх ёстой гэж би бодож байгаа маа. Яагаад гэхээр би өчигдөр шилжээсэн байгуулах төрийн төрд баатар жанжин хэрэгтэй. Байгуулсан төрд ухаантан мэрэгд хэрэгтэй гэж өнөөдөр харамсалтай тэгж явахгүй байна. Миний сонссноор энэ гайлын шин дараггүй одоо энэ хуучин буцаа тавигдж байгаа Ганбат маань улаан сайдын шин ихнэрийн дүүгч гэдэг үлээ бас нэг өндөр алтан шал тавьсан байгаа. Одоо ерөөсөө л ийм болцсон хамаатан саднараа ингээд өндөр ашигтай газарт ордог ийм болцсон байгаа. Тэгэхээр энийг л өнөөдрийн сонин имэн цэг сайт дээр гарсан байна. Гайлын ажил гэдэг бол их өгөөчтэй ажил гэж ярьдаг. Ер нь гайлд байгаа хүн бол одоо өдөрт бараг 2-3 саяар нь олдог гэж сонин хэвлэлээр бичдэг. Үнэн хотлыг бол би нүдэрэ хараагүй мэдхгүй гэхдээ өмнө говийн замын үүдийн гайлаар эсвэл хойшоо Алтан булгын гайлаар гарч орж байгаа олон хүмүүс бодит байдлыг бол гадарлах байх. Ямар ч үйсэн хоосонгүй байдаг. Тэрийг бол одоо хэн зохицуул шалгаж үйл ажиллагааг сайжруулах ёстой вэ гэвэл мэдээж гайлын ерөнхий газраа. За дараагийн нэг зүйл нэг хүн оцсож ах шиг байна уу? За таныг сонсож байна уу? За та. За таныг сонсож байна. Та ко ярэх тох энэ тэгээд би гоотаа. Гар хүчин мөнөө зорлоо. За та ярь. Таны хөвцөө яваад байна. Овё. Таны гараа ярьдээрээ би түрүү бас толгоод тавтайчээ. За түрүүний жоохон халамцсан нөхөр ярьж байгаа. Тэгэхээр халамцсан утсаар ярих гэмий байх. Үзэгчтэй хүнддгээд гэж бодож байна. За дуучин Эрдэн тунгалаг ардсан намын дэд дарга болов оо гэсэн нэг зүйл байна. Энэ одоо онгоо юм уу? Араа ичвч юм уу та? Гэхдээ үнэн юм шиг байна. Дуучин гээ Эрдэн тунгалаг ардсан намын дэд дарга болов гин. Өнгөрсөн 7 хоногт Сэлэн аймгийн 90 сумын буганд тосхны ардсан намын баг хурл хуралдаж дэд даргаа сонгочээ гин. Буган тосхны дэд дарга юм байна. Арай ардсан Монголын ардсан намын гарч биш юм байна л да. Тэгээд уг хурлаанаар хэлцээ 100% нэмсэгтээр Монгол Улсын соёлын дэргийн ажилтны Эрдэн тунгалаг 90 сумын буган тосхны ардсан намын хорооны дэд даргаар сонгогдсон байна гэж Сэлэн аймаг Отхон цэцэг гэж хүн бичсэн байна. Гэхдээ болохгүй ч юм байхгүй. Дуучин хүн сайн барилдаг бүх одоо ардсан намад ямар нэгэн алт хаш боллгүй яах вэ? Гэтэ одоо тэгэл дараа жил араа 16 онд их хурл дэвшин гэж явчихгүй бол одоо тэгэл арай л дэндүү болчихно л доо. За өнөөдөр мөн их талогийн уулзалт Монголын хөдөлмөрийн сайд оролцоо гэн стандартын шаардлага хангасан хуванцар савыг хэрэглээ нэвтрүүлнэ гэн хуваарь алт хайж байгаад Нурангад даруулж амиа алж машинаар мөрөх явдал их байна. Тэлэн хаан улсын хурлын танхимд хичээл заадаг танхим биш ээ гэсэн байна. Улсын хурл гэдэг бол хичээл заадаг танхим биш ээ гэсэн байна. Эвслийн бүлэг ажлын 5 хоногийн завсарлаг авлаа гэв. Энэ бол өнөөдөр нөгөө улсын хурл дээр өршөөлийн хууль хэлцэж явах үед болсон байна. Улсын хурлын үдээс хойш хурлдаа 15 цагт эхлээд өршөөл үзүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцүүлэх үед шудраг ёс эвслийн бүлэг ажлын 5 хоногийн завсарлаг ав гэв. Шудраг ёс эвсэл гэдгийг та бүгд мэдж байгаа. Одоо хамгийн шудраг бас эвсэл нь тэр байгаа. Нөгөө шудраг ёс эвслийж одоо инхвайер гол наатгадаг намбрын инхвайер тэгээ 5 хоногийн завсарлаг авлаа гин. За завсарлаг авч байгаа шалтгаан бол ойлгомжтой. Энэ хооронд бусад намын нөхдүүдтэй тохироогоо хийн, шантажлан, дарамтлан өөрийнхөө нөгөө баасан хөөгч дахиад заамдаж авч хоолойг нь боож магадгүй
нам дотроос нь чи яагаад өршөөлөө хуулийг эсэргүүцээд байгаа ч гэдэг юм ийм зүйлүүдэд 5 хоногт амжуулах байх л да. Анхны ардчилсан сонгууль зохион байгуулсны 25 жилийн хойг тохиолдуулан батлсан өршөөл үзүүлэх тухай хуулийн авилга албан тушаалын хэргийг өршөөх заалтад ерөнхийлөгчийн буюу элбэгд оржийн хэсэгчлэн тавьсан хоригийг улсын хурл хүлээж авсан. Хоригийг хүлээж авсан. Үүнтэй холбогдуулан хуулийн төсөлд өөрчлөлт оруулах шаардлага үүссэн. Улсын хурлын хууль зүйн байнгын хороо уг асуудлыг 13-нд хэлэлцээд дэмжсэн талаар улсын хурлын гишүүн Гамбат Чуулганы нэгдсэн уралдаанд танилцуулаа гэх тэгэхээр хууль зүйн байнгын хорооны нэгдсэн уралдаанаар элбэгд орж ерөнхийлөгч нь тавьсан тэр хуулийн тавьсан хоригийг хэлэлцэхин зүйтэй маа гэсэн юм тавьсан байгаа. Тэгээ өнөөдөр уул нь хэлэлцэх ёстой байдал дахиад 5 хоног хойшлогдж байна. Энэ талаар бол сонин имийн сайт дээр гарсан байна. За ерөнхий сайд сайхан бэлэг холбооны бүгдэмдх Герман улсын холбооны ерөнхийлөгчд бараалхлаа гэн Герман улсын ерөнхийлөгч Йохим Гаук гэдэг хүм Монгол усад зочилж байгаа. За нэг зочин залгаж байна. Аа сайн байна уу? Та шууд утсаар холбогдлоо. Байна уу? Байна аа та шууд утсаар холбогдлоо. Байна уу? За би нэг юм хэлэх хэ асуугаад нэг юм хэлэх хэ одоо энэ аюуштад энэ компьютер хараад одоо энэ фейсбук энэ интернет хараад байна шүү дээ. Өөрөө зохиож яриагүй тийм ээ. Тийм ээ. Нийгмээс аа тэгээд энэ яг энэ одоо энэ нийгэм бүхсэн энэ одоо нийгмийн одоо 80-90% гэдэг нь одоо энэ бүхсэн энэ бодлого болоо юмнуудыг одоо төсөл рүү одоо Монгол даяараа авах юм гэж хэлж байгаа. Аа тэгээд одоо энэ ТВ эсвэл Монгол комент гэж нэвтрүүлэг явж байна. Анхан таарч шүү. Тэгээд одоо одоо энэ хүмүүсийн ортой мэдээлэл яриа одоо ингээд тэр одоо тэр уурд интернетээс хараад ярьж байгаа бол таа бол зөвхөн яриагүй шүү. Тэгээд хуйсаа одоо аа жоохон сонор сэрэмжтэй явахад илүүхгүй шүү. Тэгээд танд одоо амжилт хүсье. Тэгээд ажилтны таарч нь амжилт хүсье гэж хэлмээр байна. За баярлалаа. За тэгэхээр дараагийнхаа зүйлд оръё. Энд дээр юу байна гэвэл 15,000 төгрөгөөр илгээ хамгаалж урьдчилан сэргийлье гэсэн нэг зүйл байна. Энэ илэг байна. Хүний илэг найруулагчаа зураг өгөөрэ. Хүний илэг байна. 15,000 төгрөгөөр илгээ хамгаалж урьдчилан сэргийлье гэсэн. Тэгэхээр монголчуудын дунд сүүлийн үед илэгний хорт хавдар нас баралтын нэг номерт орчод байгаа. Өнөөдөр хавдрын эмнэлэгт илэгний хавдраас болж маш олон хүн ертөнцийн мөн хүсийг үзэж байгаа. Энийг та бүгд мэднэ. Урд нь одоо 100 жилийн өмнө л Монголд элэгний хорт хавдар гэдэг зүйл ямар байсан мэдэхгүй. А сүүлийн үед бол ерөөсөө элэгний хорт хавдар маш их гэсэн энэний гол шалтгаан бол нөгөө арх буруу хоолдолт гэдэг зүйл байгаа. Би саяхан интернетээс уншиж ирсэн хүний амь насыг одоо хамгийн аюултай тэр нуур зуршил юу вэ гэхээр архч биш, тамхич биш. Хамгийн аюултай зүйл бол юу вэ гэхээр ерөөсөө хооллолтын буруу дэглэм, буруу хооллолт гэж байгаа. Манай Монгол та бүгд харж байгаа бах одоо 90 оноос хойш ер нь залуучууд хөдөлгөөн багассан. Нэг 30 хүрээл бүгдээрээ гүзээтэй болчтой. Тэрийг одоо буйны гүзээд гэж ярьдаг юм л да. Тэгээ энэ бол одоо эрүүл мэндэд маш одоо хортой. Ялангуяа энэ элгэнд бол маш их ачаал өгдөг. За би ингээд энэ бичсэн зүйлийг та бүгдд товч үншие. Монгол хүний нас баралтын тэргүүлэх шалтгааны эхний гуравт элэгний өвчин орсон. Жил ирэх тусам элэгний өвчнөөр өвдөж улмаар амиа алдах хүмүүсийн тоо буурахгүй байгаа үед та сайн дурын дархлаажуулалт тамрагцсанаар аюулаас өөрийгөө аврах боломжтой гинэ. Гэвч сайн дурын дархлаажуулалтад орхон байдгаа энэ талаар мэдэх хүн тоотой цөөхөн байдаг гинэ. Элэгний 8-аас 9 төрлийн вирусээс урьдсан сэргийлэх боломжтой эсрэг ганц зэвсэг нь эсрэг ганц зэвсэгтэй Б вирус гинэ. За гэтэл хамгаалах боломж бүрдээд 10 гарай жилийн нүрийг үдсэн ч гадаад явах эсвэл эрсдэлт бүлэгт хамаархаас бусад хүн үн төдийлөн ач холбогдол өгдөггүй юм байна гинэ. Тэгвэл 15,000 төгрөгөөр 3 удаа тариулаад элэгний хатуурлаас бүр мөсөн сэргийлэх боломж манай улсад бүрджээ гэж байна. За тэгэхээр та бүгд энийг сайн сонсороо монголчуудаа 15,000 төгрөг төлөөд тариулаад 3 удаа тариулаад Б вирусээс бүр мөсөн ангичч болно. Б вирус гэдэг маань миний ойлгосноор бол нөгөө шарлснаас үүсдэг вирус гэдэг баха би тэгж бодож байна. За үнши цаашаа цодрол бол эргэн та Б вирус илрүүлэх шинжилгээг өгсний дараа вирусгүй тохиолдолд энэ вакциныг хийлгнэ гэвэл вирусгүй тохиолдолд
Ингэхдээ нэг удаагийн тарилгыг 50,000 төгрөгөөр хийлэх юм байна. Эхний тарилгаа хийлгээд сарын дараа 2 дахыг 3 сарын дараа 3 дахь тарилгаа хийлгэснээс Б вирусээс үүдэлтэй өвчлөөс 10-аас 15 жилийн турш өөрийгөө хамгаалж чадах юм аа гэж байна. Тэгэхээр В вирус илрүүлэх шинжилгээний үн хамгийн багадаа халдварт өвчин судлалын үндэсний төвд 25,000 төгрөг байдаг юм байна. За тэгэхээр 25,000 төгрөгөөр халдварт өвчин судлалын үндэсний төвд очоод тэр маань хаана байдаг вэл хавдар судлалын зүүн талд байдаг. Одоо Нарантуул захын баруун хойно гэсэн үг. Нөгөө бужигнаад байдаг газрын. За тэнд очоод 25,000 төгрөгөөр Б вирусийнхаа шинжилгээг хийлгчээд дараа нь одоо Б вирус байхгүй бол 15,000 төгрөгөөр 3 удаа сар сарын давтамжтайгаар тариулчих юм бол 10-аас 15 жилийн турш энэ вирусээс одоо энэ вирусээр халдварлахгүй байх боломжтой. Энэ бол үнэн. Энэ бол одоо шинэ 2000 онд намайг нэг герман явж байхад яг ийм вирусээр одоо тарьж яана гэдэг юм зөндөө яригдчихсэн юм аа. Тэгэхээр та 40,000 төгрөгийг өөртөө зарсуул аюулгүй өвчнөөс урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой орон нутагт энэ вакциныг хийдэг юм байна. Орон нутагт ч гэсэн хийдэг гэж шүү. За халдварт өвчин судлалын эхний судлалын үндэсний төвийн сайн дурын дархлаажуулалтын тасаг ажлын өдрүүдэд 8-аас 15 цаг хүртэл ажиллана. Иргэдэд үйлчлэл нь альва өвчнийг тархалтыг багасгахын тулд урьдчилан сэргийлэх нь чухал гэдэг дэлхийн нийтэд сурталчилан таниулдаг. Бид энэ жишээг дагаж өвчнөөс урьдчилан сэргийлэхэд анхаарах цаг болжээ гэх юм. Тэгэхээр элэгний ABC гэдэг гурван төрлийн одоо хамгийн аюултай вирусуд байдаг. Та ялангуяа C вирус бол одоо саяхнаас эхлээ C вирусын эсрэг вакцин гарсан одоо бараг 100 мянган долларын вакциныг Монголд хямдарсан үнээр хий гэж байгаа. За утас дуугарч байна. За сайн байна уу таныг? А таныг сонсож байна. Асуугаа нөгөө нэвтрүүлэгтээ нөгөө зочлоор солонгон Бямсрангын солонгон энтрийн дипломатийн улсуудыг зочлоор оруулбал яасан ингэж санаа. А би бүгдийг урьсан байгаа утгагүй орно. Аза саяхан хэлж дэн Содномгой ч юм уу Бямсрангойг оруулаач гэж бүгдийг би урьсан. Тэгээд эх 7 хоногоос ч яадаг юм уу тэрний дараагийн 7 хоногоос боломжтой болохоор орё гэсэн. Тэгээд тухайн үед нь би та бүгдэд хэлэн мөн Аким Гуач манай нэвтрүүлэгт орох байх зохиолч Жамингоо орно, Чой Жам цам бас орох байх. Тэгээд өдр болгон би бас зочин ураад авчрах боломжгүй байх зарим хүмүүс нь ажил төрөлтөд болж хүггүй байна. За дараагийн зүйл Ардсан намын дотоо зөрчлийн золиос нь батгүй үү гэсэн нэг зүйл байна. Энд үнэн цэг эмээ сайтар гарсан байна. За энэ дээр Батгүй Баатар, Зандаа өвгийн их болд их хурлын дараг Судном зундын хин Эрдэнийн зургтаа байна. Тэгэхээр хөл толгойн олдхоо байсан Ардсан намын дотоо зөрчлийн гол байна. Ерөнхий сайд сайхан билег биш. Харин хотын дарга Батгүй болж таарлаа. Нийслэлийн иргэдийн төлөөчтэй хуралдах маны бүлэг хотын дарга Улсын Баатар Батгүйг огцруулах сандыг өчигдөр өргөн барьсан гэсэн ийм зүйл явж байна. За тэгэхээр одоо юу ч болоод байгаа энийг бол та бүгд үзье гэвэл үнэн цэгэмэн сайт дээр энэ талаар бичсэн байна. За дараагийн зүйл юу вэ харъя. Хаккогийн эрен үе хизээ дуусах вэ гинэ. За Хаккогийн эрен үе та бүгд мэдж байгаа Японы сүүмэг өнөөдөр Монголын залуус эзэлж байгаа. Дээд зиндааны 40 бөхөөс бараг 10 нь Монгол бөх байгаа бах. Дөрвөн хүн тутмын нэг нь Монгол. Өнөөдөр байгаа хэдэн якусунаа нь бүгдээрээ монголчууд. Даваа жаргал, Хакко даваа жаргал нөгөө амаа байна өшөө хин байна. Ананд байгаа тийм ээ. Тэгэхээр Хаккогийн эрен үе хизээ дуусах вэ гэж байна. Японы мэрэгжлийн суманд Монголын бүхчүүд ноёрхоод 10 гаруй жил боллоо. Дээрх хугацаанд Хакко даваа жаргал 35 удаа, Асшоро давагд орж 25 удаа, Харама Фужи уу хуучаа Амаа гэдэг байсан Бямбад орж 6 удаа. Хакурю Ананд 2 удаа, Кёктэнхүү Цэвэгн юм Тэруно Фужи ган Эрдэнэ гэж шин залуу нэг удаа эзэн хааны цомыг хүртцээ. Энэ бол японочдод таагүй мэдээ. Сумо бүхэн холбооч өөрийн бүхийг дээшээ гаргах гэж янз янзаар арга хэрэглэж байгаа ч төдийлөн үр дүнгөө өгсөнгүй. Дөрмийн дагуу нэг төрүүлэх буюу 3 башоод давсан тооны нийлбэр нь 33 хөрвөл
Осеки цол хоёр башо дараад нь төрүүлэл Якузуна цол олгодог. Харин манай бүх Какуриан нэг удаа төрүүлэхдээ Якузуна цол өгсөн. Энэ бол дараа нь Япон бүх нэг удаа төрүүлэл шууд их аваргаар өргөмжлөх бэлтгэл байлаа гэж байна. Яагаад андад нэг төрүүлэхэд нь Якузуна өгсөн бол дараагийн Япон бүхийг нэг л төрүүлэл өгчнө гэж хэлсэн. Гэтэл Япончуудын аз дутаад 2006 оны 1-р сараас хойш найруулагчаа энэ зургийг үзүүлээрэ 2006 оны 1-р сараас хойш Монгол, Болгар, Эстон улсын бүхчүүд төрүүллээ. Тэдний гол найдвар Озеки Кисенасато, Котошигику, Гойда нар төрүүлэх нь байтгаа арсан буюу Озека цолныхоч хэмжээнд барилдаж чадахгүй байгаа ажээ. Үүнээс гадна үндэснийх нь бүхийн дээд амжилт болох Якузуна Тайхо буюу одоо Украин эцэгтэй Япон ээжтэй бүх байсан. Тэр 32 удаа төрүүлсэн төрөөг Асшоро давагдарж эвдэх нь тодорхой байсан учраас элдвээр хавчиж гадуурхсаар суумоос зодог тайлуулсан. Монгол бүхчүүдийн хувьд 30 нас гэдэг бол эд барилдах үе байсан билээ гэнэ. Гэтэл Сумо бүхэн холбоо Такасака Яката Асшоро давагдарж хоёрыг дуудаж уулзуулаад шууд зодог тайл хэмээн тулгсан ажээ. Энэ шийдвэрийг нь хэн ч эсэргүүцэж чаддгүй өглөөний хөхлөө буюу Асшоро давагдарж 2010 онд Сумогийн дивжиг орхисон юм аа гэж байна. За энэ Японы ерөнхий сайдын зургийн дунд нь манай хоёр их аваргын дунд харин түүний дараа Монголын бүхэн нөгөө их аварга Хакко даваа жаргалыг Тайхогийн 32 төрөйг эвдгэн тодорхой болоход Сүүмөө бүхэн холбоо дахин жүжиг тавихад утгагүй байлаа. Тэд бүх аргаа хэрэгэлсэн учраас энэ оны 1-р сард Хакко даваа жаргал 33 удаа эзэн хааны цом өргөж 800 гаруй жилийн түүхтээ их Сүүмөгийн хамгийн том рекордыг эзэмших болсон. Энэ одоогийн байдлаар Хакко даваа жаргал маань 35 удаа төрүүлчихэд байгаа. Манай их авраг Хакко даваа жаргал 2014 оны 1-р сард домогт их авраг Тайхото өөрийн биеэр уулзсан аргагүй өндөр насанд дарагдсан сүрлэг уул шиг их авраг Тайхо бурхны оронд отхосоо 1 сарын өмнө Хаккото ийн уулзсан бөгөөд миний рекордыг заавал эвдэрэ. Барилдаан бүртээ хичээж хизээж битгий бууж өгөөрэ гэж загсан. Хакко жин цагаасыг 100% биелүүлж өдгөө 34 удаа төрүүлээд өрнө. За миний ойлголтоор 35 байсан. За нэг байна уу? Оо сайн байна уу? За та шууд утсаар холбогдоо. Танд орон минь дүргээ таныг таньж байна. Та ч нөгөө басины дарга хийжсэн гэж бас шудрах гэж яриад байсан. Тэгээс үүд нь одоо нэвтрүүлгээ бас л гэж. Одоо шудрах юм яриад. За би өөртөө таацсан салхийн зүнд би бас тэр үеийн хүн. Тэгээ бас нас нэлээ явсан. За хөгшин тал. Тэгээ бохоо. Юм бодвол за би зургтайгаа дуугарсан байгаа та битээ таслаараа хариулт авах гэж зүгээр. Би бас ийм их өөртөө социализмыг муу хэлээд байдаг. Тэр ч бас болохгүй. Би өөрөө социализмд манай аавч бас ажилчин малчны ингээд тариачны нэг байдаг шүү дээ. За ингээд ярихаар одоо коммунист социалист аль нийгэм аль үзэл айгуул барагдсан одоо нэг гитлэр ч бас мондөг юм шиг байгаа маань ингээд нэг майн кампан гэж. Тэгэхээр юм болгоны социализм тэгээ одоо яг социализм муу байсан. Гэхдээ бүгд ажилтай байсан бол баян болоогүй машин авахгүй байж болно. За тэгсэн чинь одоо арцал гэд 20 би бас дэмжиж байсан. Гур аавтайгаа эсвэл одоо нэг гэрт юм биш дугтарыгаа өөрөө тэтгэн болгоёг л ирэхээр муугаад муу коммунист гэх одоо болсон чи би одоо 60 үрц болохоор гоотой нэг ингээ ойлгосон чи тэр чинь сайн байсан биш үү нэг бүхнийхээ нийтийнхээ л одоо бол нэг нь л эдэн одоо чи социализм шудраг бай хөдлөм үрч бай эд хэрхийг улсын юм чиг эдэж уул шорон дөрхийг бүгд айдаг одоо зойвэрд чөлөө өйлөгдөн ихэдэг тусмаа улам баг гэдэг бол чи шоронд орно. За тэгэл нэг хүний таригт одоо манайх ингээд танд баярлалаа. Тэгээд маш сайн таавал харин уган тийм байсан ч өөрхи ягаад нэвтрүүлэгч муу биш үү те мужаа. Таныг нэг бас ингээд таны чинь ингээд нөгөө алдагдталтай ажиллаж байсан нэг би ингээд очоос би зургатаар мэдчихсэн бохоо. Тэгээд та одоо ингээд сууж байгаа чинь мэдээж дарга байсан. Уу дарга нь сонь биш. Юмэг ингээд нэг баахан дарга за социализмээс хэрвээ дарга байсан бол цаг ил цалингийн насан сайд бууруун гэмшин гоо тэр чи бас нэг үнд гол ардчлалын хүнд энэ чинь ардчлалыг ингэж худлаа яриад тэгж ярих юм бол коммунист ч юм уу социалист гэх нэмаг шивцээр үнсээр за Америкийн ардчлал гэж амиод хажуудхан халаад баримт байхгүй тэрч байхгүй хамаагүй зөөвөр цайд байх. За баярлалаа уучлаарай би унтраачлаа тэгвэл нөгөө ардчлал чинь нэг таньдаг хүнээрээ яриулаад өөрийгөө махтуулаад байгаа буруу ойлгочих واخ. Энд дээр дугаар гаргахгүй гэж би хэлсэн гардгүй доор найруулагч утсан дээр энэ дугаар бол гарч байгаа. Энд дээр гардгүй. Тэгэхээр би сая хүнд хэлий над тандсан болохоор би басэний захирал буцаад болцоо дээд шүүхийн шийд гарцсан
22 23 хоног жин тун утахгүй буцаад ажилдаа орно. Тэр бассейн би маш сайн ажилласан. 2.7 дахин би ажлынхаа цалинг 10 сарын дотор нэмж чадсан. Яад нэмж чадсан байгвал хулгай хийгээгүй учраас. Урд нь 10 жилийн турш ман намын хоёр нөхөр бассейн захирал хийж явахдаа баг хот чин сар болгон хотоос татаас авдаг байсан. Би жил 2 сар ажиллахтаа улсаас нэг төр хотоос аваагүй. Өөрсдийнхөө орлогоор ажлынхаа цалин нэмж чадсан, ашигтай ажилласан. Тэгээ намайг халсан. Заргалдаа би жил 8 сар баг 9 сарын дараа буцаад ажилдаа орохоор болж байгаа гэдэг мэдээ хэлчихье. За төрөний хүнтэй бол би санал нэг байна. Тэр социалист нийгмийн үед бол бас сайн зүйл байсныг мартаж болохгүй. Муу зүйл байсан. Хүний үзэл бодлыг хаадаг байсан. Гэхдээ нэг зүйл байгаамаа. Эцсийн эцэст монголчууд сайхан амьдраад энэ газар шорон дээрээ эзэн шиг эзэн байгаад өндөр цалинтай хулгай байхгүй шудраг байгаа бол ямар засаг төр байгаа нь үнэндээ сонирм биш. Социализм байна уу, коммунизм байна уу, хаан засаг нь байна уу, парламентийн засаг юм уу, ардчил юм уу, юу байх нь энэ сонирм биш юм аа. Бид хамгийн гол нь энэ хоёр том агуу гүрний дунд гэж хэлхээсээр арга байхгүй. Хятадуд муу хэлдэг хүн намайг битэд надад битүү уурлаараа. Өнөөдөр бид бодит байдалтай эвлэрхээсээр арга байхгүй. Тэр 700 800 жилийн өмнө бид нар дэвсч байсан атхандаа байсан тэр хятад орн өнөөдөр дэлхийн хамгийн хүчрэх орнуудын нэг болсон. Батханы үед Орос орныг Киевийн Вант улсыг атхандаа оруулж байсан тэр монголчууд өнөөдөр өчүүхэн жижиг болсон. Энэ хоёр хөрш маань бидний ачаар дэлхийн хамгийн хүчрэх хоёр том гүрэн болсон. Энэ бол бидний хувь заяаны тохиолдол гэх юм уу та. Өнөөдөр яах чарга байхгүй. Өнөөдөр тэгвэл бид яаж амьдрах ёстой юм бэ гэвэл ядаж энэ хоёр том гүрнийхээ эрхшээлд яагаад яаж байгаа нэг орчихгүй шиг энэ байгаа газар нутгатай эзэн шиг л байж байгаа бол бидний хамгийн гол зүйлээ аль нийгэм юу байх нь сонирн биш гэж бодож байна. За би дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Аа байна уу? За таныг сонсож байна. За би энэ ахлаа тухай бас нэг аа тань энэ хариу мэдэг үргэ. Аа орой минь төргийа та ярьж болноо. За энэ ахлаа гэдэг мэднэ бид нэр их шудрагсаа ажилтдаг ийм хүн гээд усан бассейныг одоо маш ингэж сайн ажилладаг ажиллаж байгаа гэдэг ер нь ард түмний амыг сайн байсан. Тэгээд тийм сайн ажиллаж байгаа хүнээ яагаад тэгээд ажиллаас нь хадаад шүүх цагдаа болоо явж байгаа энэ талаар бас авах гэж байна. За баярлалаа. Яг л би нэвтрүүлэг гэж тоожлоо өөригөө тухай яриад байж бас болохгүй байх асуулт нэгэнд асуусан болохоор би ардсан намд нороогүй тэр мөнгнөөс нийлцээд хотын захиргааны нөхдөвтэй хуваалцаагүй ажлынхаа цалин би хэллээ 2.7 дахин өсгсөн гэж. Намайг ажиллаж яхад төв бассейнд 12 багш байсан өдрийн 3 ээлжээр ажиллаж исэн дээдлийн багш сая 150 билүү сая 250 аваад доод нь 675 аваад ингэж ажиллаж исэн. Бүр өдөрт 2 удаа шахуу үнгүү хоол үнгүү шахуу хоол өгч исэн. 53 үнэтэй байсан. Намайг одоо муу ажиллаа гэсэн шалтгаанаар контракта зөрчсөн гэдэг шалтгаанаар халсан. Одоо байгаа нөхдүүд нь ардсан намын гишүүд. Одоо 6 багштай байгаа. 6 багшийг халтсан. Миний талын хүмүүс гээд сүүлд орж ирсэн нэг ажилгүй байсан нөхдүүдийг би ажилд авсан чинь. Тэгээ одоо 6 багш нь одоо сарын 200 сая төгрөний цалин авч байгаа. Өдөрт 3 ээлж байсныг 1 ээлжээр ажилуулж байгаа. Тэгээ сайн ажиллаж байна гээд бассейны үүрэг даргын үүрэг гүйц захирлын үүрэг гүйцэтгч менежер хоёрын ардсан нам наадмаар нөгөө юу вэ? Алтан гацаар шагнасан байгаа. Өнөөдрийн бодит амьдрал ийм л байна. За би ингээд төрүүнийхээ Хакко их аврагын сүмөгийнхаа талаар уншия. Манай за ингээд Хакко авраг захаасын 100% биелүүлээд өдгөө 34 төрүүлээд байна. 69 дэх Ёкосоно Хакко даваа жаргал мэрэгжлийн сомод 35 буюу хамгийн олон удаа эзэн хааны цом хүртсэн. 11 удаа нэгч уналгүй төрүүлсэн, 6 удаа нэмэлт барилдаан хийж төрүүлсэн, 1 жилийн 90 барилдааны 86-д нь давсан амжилтыг 2 удаа гаргасан, 63 барилдаан дараалан давсан зэрэг амжилтууд нь их сумогийн түүхэнд нэгт хоёрт орох рекордууд үлээ гэж 800 жилийн түүхтэй сумогийн энэ рекордуудыг өнөөдөр манай даваа жаргал хийсэн. Өдгөө Япон хүн бүрийн анхаарлын төвд буй Хакко даваа жаргал өнгөрсөн 9-р сарын тэмцээнээс эхний 2 өдөр дараалан өвдөг шороодсон. Энэ бол түүний их авраг болсноос хойш эхний 2 барилдаан давж чадаагүй цорын ганц тохиолдол байлаа. Түүний зүүн өвдөг гэмтэлтэй байгаа учраас энэ хүн унсан ажээ гэтэл Хаккогийн эрен үе дуусар болж магадгүй гэсэн яриа гарчээ гэнэ.
Гэхдээ өнөөдрийн сүрлэг улс шиг ноён гарах замыг туулахад хаххад тийм амар байгаагүй. Маш их хөдөлмөр хичээл зүтгэл олонний эсэргүүцлийг давж өнөөдрийн оргилд хүрсэн гэн. Харин Япон биш хүн биш гэдэг ганцхан зүйл нь өнөөдөр холбооны хүмүүсийг хаххаг шах төлөвлөгөөний суур болж байна. Их Сумогийн оргил төрж дэлхийн хэмжээний ад болсон даваа зарал сүүмө бүхийн холбооны зөрчил хаана хурж төгсхийг бид хараад суухаас өөр гарц байхгүй гэж байна. Үнэхээр миний хувьд бол одоо давагдорж их аваргаас хойш гээлтэй барилтахаас хойш бараг суумо үцхэ болцсон ма. Давагдорж авраг бол үнэхээр Монгол хүний тэр амглан зан аатай тамирчин хүний аатай байдлыг гаргаж чаддаг байсан. Давагдоржийн барилтааныг хараад Монгол хүн бүр огшдог байсан. Спорт бол спорт байдгийн. Спортод хор шаргуу хүн амжилт гаргасан түүх дэлхийд байдгүй ма. Ер нь хор шаргуу хүн амьдралдаа амжилт олсон түүх байдаггүй. Даа ялангуяа энэ их спортод буюу энэ өрсөлдөөнтэй тулааны спортод мэдээж хамгийн наад захын шалгуур бол өөрөө өөрийгөө давж дийлэх хор шартай байх тийм хүчин зүйл байдаг байх. Өнөөдөр бид та бүгдээс бас нэг зүйл асууя. Бид нар бас японочдыг муулах нь араа буруу байх. Хэрв Японы нэг бүх ирээд Монголд 10 жил дараалаад улсын наадмыг төрүүлчихвэл юу болох вэ? Бүр хачин болно үсттэй тийм ээ. Гэхдээ нэг сумын наадам төрүүлээ гэхдээ ер нь сумд бол одоо хачин болно да. Нэг аймгийн наадам ч юм уу харамсалтай тед чадахгүй байгаа. Яагаад чадахгүй байгаа? Үнэхээр Монголын залуус Монгол хүн гэдэг бол тэр их байгалаасаа заяасан үнэхээр бид бол хүчрэхэг бие бэлтрийн хувьд ийм арт юм. Гэхдээ Монголын ирээдүйд юу хөгжүүлэх вэ гэвэл булчингийн чадал биш энэ оюу толгой оюун ухаан бидрийг хөгжүүлнэ. Бид тэр таван толгойн орд оюу толгойн ардаа ашиглана гэдгээс илүүтэйгээр ард түмнийхээ залуусынхаа оюун ухааныг ашиглавал Монгол хүний толгоогоос асар их зүйл гарч чадна. Энийг бүгд мэдж байгаа. Бид оюутан байхад гадаад оюутан байж байхад намайг шиг Германд оюутан байхад хаа газрын гайгүй сурлагтайнууд нь монголчууд л байдаг байсан. Бид бол баг хичээлээ хийхгүй байж байгаа шалгалтанд ороод гайгүй дүн авчдаг байсан шүү дээ. Өнөөдөр яагаад тэгвэл Монгол орондоо бид тэр зүйлээ ил гаргаж болохгүй байх нь энэ нийгмийн байдал, энэ төр засаг нь тийм боломжийг хаагаад байгаа юм а. За би сүүлчийн зочныг авчия да нэвтрүүлэг төгсгөхөд 2 минут хэвт байл. А таныг сонсож байна. Таныг сонсож байна. Энэ үү? А байна байна. Та шууд утсаар холбогдлоо. Оройн төргийа. За, студиа та өөрөө ярьсараа цагаа барчих юм а. За, эн чи миний цаг шүү дээ гоо. Ерөөсөн та нэвтрүүлэг цаг таатын утас авчаар олон түмний хүлээж авах гэж байгаа юм багч ойлгоод байгаа байхгүй юу? За. Ийм өөр чи цаг бол наад утсаа устгах чи өөрөө ярил та. За баярлаа. За тэгэхээр үзэгчтэй та бүгд Plus TV нэвтрүүлгээр өдөр болгон 8 цагаас 9 цаг 30 минутын хооронд бидний ярилцлагыг дотны энэ нэвтрүүлгийг хүлээж авч үзээрэй. Тэгэхээр зочинтой үед би 8 цагаас оройн 8 цагаас 21 цаг 30 минутын хооронд хөвлийн таймыг болохоор 1 цагийн турш явуулж байгаа. Энэ нэвтрүүлэг маргааш өдөр 12 цаг 11 цагийн үед давтагддаг. Тэр саяхан хүн хэлж гэн та ингээд байна гэхдээ сонирхолтой байгаа болохоор л ярьж байгаа байх. Мэдээж бид айжимдаа бас нэг утсаа дараа ингээд ярихаар нэг зохицуулт хийж байгаа. 2-3 минут ярих ш хүн болгон боломжтой үед бол зөвхөн иргэдтэй утсаар холбох ийм цагийг гарганаа. Хөвлийн тайм хийхгүй зөвхөн иргэдтэй утсаар ярих хүн болгон болж байгаа болохгүй байгаа сайн байгаа муу байгаа зүйлийг хэлэх эрхтэй. Үндсэн хуулийн 2-16-ад Монгол улсын иргэн хүн өөрийн үзэл бодлоо хизээж хаанч хиний ч өмнө чөлөөтэй илэрхийлэх эрхтэй гэж заасан байгаа үндсэн хуулиар. Та тийм эрхтэй. Энэ эрхээ эзлснийхаа төлөө хууль шүүхийн байгууллага цагдаа тагнуулын байгууллагаас ямар нэгэн дарамт тань дээр ирэх ёсгүй. Ингээд маргааш ороо 20 цаг 30 минутанд эргээд уулзъя. Баярлалаа үзэгчтэй. 20 цагт уулзлаа 20 цагт уулзъя эргээд.